Бас үхүүг шүү асууя. За, түүхийг хуульчлах гэж байгаа гэдэг асуудлыг анх удаага одоо их хурлын эндэр дээрээ сонсоод гайхаж байна. Түүхийг хуульчилдаггүй, түүх түүхээрэл байдаг. Өнөөдөр түүхийг мэддэг юм шиг ярих хэрэггүй л дээ. Ягд байх юм бол би жишээлбэл түүхийг мэддэг юм шиг царайлахгүй тул Монгол судлалын үндэсний актив гэж байгуулъя. Монгол судлалыг өнөөдөр одоо шинжилгээ ухааны тэргүүлэх салбар болох яг засгийн газраар санал авах гэсэн. Одоо яг нөгөө заавал 30 хоногоо барьдаг донтой юм шиг тийм үү? Эцсийн хугацааг нь хүрэх гэсээр байх. Энэ хооронд 14 гэдэг тоороод ирчих. Тэгэхээр 14 чи нөгөө нар хэрддэг өдөр юм байл шүү. Нөгөө бас л уламжлаа ярьдаг юм бол нөгөө нар хэрддэг өдөр хүн төрдөг бас ямархоо харагдах уу? Энийг бас бодоорой. Тэгээ 11 сард энэ нүгүүлэхэд улс төрдсөн байна гэж би хараад байгаа нь нөгөө орон нутгийн сонгуультайгаа холбоотой юм байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. Амраагүй юм шиг амарсан царайлах гад л нөгөө 11 өдөр амралт зоож яана. Нэг нүгүүлэхэд 11 сарын 5-наас сонгуулийн сурчлагаа явуулна. А ард өмнө таяараа амарсан нэртэй амралтаа авсан төрийн албан агч нар өнөөдөр орон нутгаар явж сонгуулийнхаа сурчлагаа хийх гээд байгаа байхгүй юу? А тийм биш юм бол ажлаа хийлтэй. Зүгээр хэвээ ажиллах хэрэгтэй биш. 21-нд сонгуулийн сурчлагаа явж байгаа. Тэгэл 21-ний өмнө амрах юм хайж байгаа л 14-ний тавьдсан байгаа байхгүй юу? Ийм байдлаар явах хэрэггүй маа. Яг нарийндаа аваад үзэх юм бол Чингис хааны төрсөн өдрийг тогтооцсон яг нарийн тогтооцсон зүйл байхгүй байлээ ч гэсэн өнөөдөр бол бид нар бас бодох цаг болсон. Ямар утгатай вэ гэх юм бол Монгол судлалын үндэсний академич гэдэг юм уу тийм шинжлэх ухаантсан ажлын хэсэг маань өнөөдөр энд суугаад бидэнд тайлбар хийжсэн бол би өнөөдөр бүлээн зөвшөөрөх байлаа. А гэтэл одонгийн бол тайлбарлах гад ерөнхийдөө чинь хамгийн газар хөө орж ирснээс өөр ажлын хэсэг харагдахгүй шин. Ийм учраас ийм эмзэг бөгөөд ийм асуудал төрөх болгоомжтой амдах ёстой. Ялангуяа Монгол монголоороо үлдэе гэж бодож байгаа бол а ер нь бол зүгээр Монгол бахархлын өдр гэдэг бол энэ байх ёстой юу байх ёстой 14-нд нь бахархах нь ямар утгатай юм бэ? Ер нь Монгол бүхэлдээ л монголоороо бахархах хэрэгтэй шүү дээ. Тэр утгаараа зүгээр аваад үзэх юм бол үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын өдр гэдэг нь 11 сар бол бас их чухал сар. Ялангуяа өнөөдөр бүгд найрамдах улс байгуулагдсан өдрөө бид наан нь ингэж үнгүүдүүлэх хэрэггүй л дээ. Юурн бол сүүлийн үед бол энэ үндэсний тусгаар тогтнолын эрх чөлөө бүгд найрамдах улсыг байгуулагдсан түүхтэй холбоотой түүхийг устгах хандлага нь тэр Ленин мүзе хөшөө эхэлснээс нурааснаас эхэлсэн гэж би боддог. Ленин Оростой гай тарьсан байж болно. Монголд гавья тарьсан. Монголд анхны хуульчлагдсан буюу анхны одоо нэн үгэлэхэд бол үндсэн хуультай болгож бүгд найрамдах улс гэдгийг бий болгосон. Нэгсэн доо орчин үеийн утгаараа төр явах болцоог нь би болгосон. Тим гавьятай шттэ. Дэлхийн нийтэд өнөөдөр манжин дардлалд орчоод Монгол өнөөдөр хэдий буураатай бөөс хурсандаа баригдсан байхад л ингэ явж ирсэн. Тэгэхээр энэхүү өдрүүдийг үнгүүдүүлж зориуд нөгөө нэг Чингис гэдэг нэрийн далбаанд ор ингэж Монгол улсын би даасан тусгаар улсын үнгүүдүүлсэн үйлдэлийг зогсоовол таарна гэж хүсэж байна. Тийм тэгээд миний гол асуулт бол яагаад ажлын хэсэг байгуулаагүй юм бэ? Ажлын хэсэг яагаад энэ дотор орж ирээгүй юм бэ? 14 гэдэг нь үнэхээр үнэн үгүй юу гэдгийг л мэдмээр байна. Багш шин хариулъя. За, баасан бүх ишүүний асуултанд хариулъя. За, энэ бол түүхийг одоо хуульчилж байна гэж ярьж байна л да. Тийм асуудал биш ээ. Өнөөдөр Монгол улсын иргэн болгоно түүхээ маш сайн мэдж байж өөрийнхөө улсын эх орноо бахархах эзэн Чингисээрээ бахархах за тэр үндсэн дээр улс орныхоо эв нэгдлийг эрхэмлэх улс орноо хөгжүүлэхэд иргэн болгоны хувь нэмрийг оруулах ийм маш чухал ач холбогдолтой эх орон чөлөөг төлөвшүүлэх гээд тийм ач холбогдлын талаас л харж энэ тогтоол энэ хуулийн төсөл орж ирсэн болохоос биш зөвхөн одоо улс төрийн үүднээс ч юм уу аль нэг тодорхой нэг жилийн сонгуулийн сурчлагаа хийх маягаар оруулж ирсэн гэж ерөөсөө огтхон ч үзэхгүй байгаа. Тийм асуул огтхон ч байхгүй ээ гэж бодож байна. За зүгээр яг энэ хуулийн төслийг хэлцэх явцдаа бол бас гишүүдийн зүгээс санал гарч байсан. Тухайлбал тэр одоо Шингис хаан одонг бол Монгол судлаач одоо гадаадын эрдэмтэд ч гэсэн бас өгч явах хэрэгтэй байна. Ер нь бол одоо Монгол улсын түүхийг тэр дотроо Шингис хааны түүхийг бол
судлахад гадаадын эрдэмтдийн зүгээс бас одоо томоохон хувь нэмэр оруулж байгаа эрдэмтэд байгаа. Энийг ч гэсэн бас анхаарах хэрэгтэй гэсэн ийм санал гарч байсан. За мэдээж тэр Монгол судлалын академи байгуулах тухай асуудал бол бас жижигтэй асуудал байгаа. Энийг бол хууль тогтоогчид өөрөөс нь оруулж ирсэн үедээ бол бас их хурл бол хилцэж явах боломжтой гэж үзэж байгаа. За тэгэхээр Монгол монголоороо үлдээ гэж байна. Харин ч энэ чинь одоо Монгол монголоороо үлдэхэд бол энэ хуулийн төсөл бол онцгой ач холбогдолтой гэж үзэж байгаа. Энэ талар бол байнгын орооны хурл дээр маш олон гишүүн одоо энэ асуудлаар ярьж байсан. За энэ одоо 11 сарын 14-ний өдөр Монгол бахархлын өдөр бий болсноро энэ бол бүгд найрамдах улс байгуулагдсны өдрийг бол үнэгүйдүүлж байгаа хэрэг биш. Харин ч түүхийн хугацаанд аль аль нэг нь бол ач холбогдлыг илүү тодруулж байгаа хэрэг шүү. За ажлын хэсэг бол угаасаа тэр 850 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх хүрээнд бол том ажлын хэсэг байгуулагдсан байна. Хээхэн бэлтгэл ажил хийж их зүйл хийсэн байна. Тийм учраас тусдаа ажлын хэсэг байгуулах шаардлагагүй гэж үссэн.